Гол өнцөг хөтөлбөр эхэлж байна. Дэлхийд охины болон дотоодын онцлог мэдээллийг хүргье. Тэгэхээр Монгол Улсын засгийн газрын зүгээс гаргасан олон улсын валютын сангийн өргөтгсөн санхүүгийн хөтөлбөрт хамрагдах хүсэлтийг тус сангийн захирлуудын зөвлөл 4-р сарын 28-ны өдөр хэлцэх байсан ч хойшлуулсан. Энэ дагуу 2017 оны төсвийн тодтголыг хэрэгжүүлэхтэй холбогдуулан гаргаад ирсэн улсын хурлын тогтоолын төсөлдөх Монгол улсад үйл ажиллагаа явуулах томоохон хөрөнгө оруулагчид зарим төрлийн гүйлгээгээ дотоодын арилжааны банкудаар хийх утга бүхий заалтад өөрчлөлт оруулаад байгаа юм а. Ингэснээр олон улсын валютын сангаас засгийн газарт ирүүлээд байсан уг тогтоолдох нэгж заалтыг эргэн харах тухай зөвлөмж биелэлээ олсон. Тиймээс олон улсын валютын сангийн захирлуудын зөвлөл Монгол улсын засгийн газрын хүсэлтийг энэ сарын 24-ний өдөр хуралдан шийдэхээр таваа зарласан байна. Олон улсын валютын сангийн захирлуудын зөвлөл нь дэлхийн 183 орны төлөөллүүдээс бүрдсэн 60-аас 70 гишүүнтэй томоохон бүтцэн. Монгол Улсын ерөнхийлөгч үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төсөлд санал авах тухай албан бичигтээ танилцаж саналаа хөргүүлсэн байна. Монгол Улсын үндсэн хуулийн суурь үзэл баримтлал үндсэн хуулийг дээдлэх ёсыг хангах үүднээс үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг улсын хурал, засгийн газрын хоорондын эрх мэдлийн хуваарлалт, хяналт, тэнцвэрийн зарчмын хүрээнд хязгаарлах нь зүйтэй гэж ерөнхийлөгч үзсэн байна. Үүнд нэгдүгээрт Монгол Улсын ерөнхий сайд нь засгийн газрын гишүүнийг томилох энэхүү шийдвэрийг Монгол Улсын ерөнхийлөгч 72 цагийн дотор батламжлах, хоёрдугаарт шинээр ерөнхий сайд томилогдсноор өмнөх ерөнхий сайдыг огцруулах шийдвэр хүчин төгөлдөр болох. Гуравдугаарт улсын хурлын ээлжид бос хонхууллыг зарлах тухай ерөнхий сайд саналаа өргөн мэдүүлбэл ерөнхийлөгч 72 цагийн дотор батламжлах. Мөн дөрөвдүгээрт засгийн газрын гишүүн улсын хурлын гишүүний ажил албан тушаал хавсран гүйцэтгэхгүй байх. Тавдугаарт ерөнхий сайд засгийн газрын гишүүнийг чөлөөлөх, огцруулах шийдвэр гаргасан бол энэ тухай улсын хурал ерөнхийлөгчөд бичгээр мэдэгдэх гэсэн саналыг ерөнхийлөгч хөрвүүлсэн байна. Энэхүү санал төслийг иргэд олон нийтээр хэлэлцүүлж нэгдсэн ойлголцол зөвшөлтсөл төрөх зарчмыг хатуу баримтлах нь зүйтэй гэсэн байна. Тэгэхээр улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар ард нийтийн санал асуулга явуулах тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулахыг гишүүдийн олонхын саналаар дэмжлээ. Өнгөрсөн парламентын үед батлагдсан ард нийтийн санал асуулга явуулах тухай хуульд сонгуул болохоос 65 хоногийн өмнө хэлэлцүүлэг өрнүүлэх ёстой гэсэн заалт байсан. Уг хугацааг 21 хоног болгон өөрчилж байна. Энэ хугацаанд үндсэн хуульд нэмэлт орчуулалт оруулах асуудлаар хэлэлцүүлэг өрнүүлнэ. Ард нийтийн санал асуулгыг дангаар явуулбал 30 тэрбум төгрөгийн зардал гарна. Тиймээс төсөв хэмнэх үүднээс ерөнхийлөгчийн сонгуультаа хамтдаган явуулахаар төлөвлөж байгаа юм байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн ээлжид сонгуул 6-р сарын 26-ны өдөр явагдана. Энэ удаагийн ерөнхийлөгчийн сонгуул Монгол Ардын нам, Арчилсан нам болон Монгол Ардын хувьсгалт намаас нэр дэвшиж байгаа 3 нэр дэвшигчийн танилцуулга намтрыг хүргэж байна. Монгол Улсын ерөнхийлөгчийн сонгуульд Монгол Ардын намаас намын дарга, улсын хурлын дарга, энх болдыг нэр дэвшүүлээд байна. Мие гомбын энх болд нь 1964 оны 7-р сарын 19-ний өдөр Улаанбаатар хотод төрсэн. 1982 онд нийслэлийн 10 жилийн 1-р лаборатори дунд сургууль, 1987 онд Монгол Улсын их сургуулийг төлөвлөгч эдийн засагч мэргэжлэр төгссөн. 1996 онд Япон улсад төрийн захиргааны байгууллагын удирдлага, зохион байгуулалтын асуудлаар мэргэжил дээшлүүлсэн. 1998 онд холбооны бүгд найрамдах Герман улсад орон нутгийн өөрөө удирдах байгууллагын чиглэлээр мэргэжил дээшлүүлсэн. 2000 онд эдийн засгийн магистр, 2002 онд нэгдсэн үндэсний байгууллагын олон улсын мэдээлэл зүйн академийн жинхэнэ гишүүн, 2003 онд бүгд найрамдах Солонгос улсын Гуанун их сургуулийн төрийн захиргааны хүнд доктор, 2006 онд Орхон их сургуулийн хүндэт докторийн зэргийг тус хамгаалжээ. Түүний ажил эрхлэлтийн байдалтай танилцуул 1987-оос 1989 онд Улаанбаатар хотын ахуйн үйлчилгээний удирдах газарт эдийн засагч, 1989-оос 1991 онд нийтийн аж ахуйн үйлчилгээний яамны төлөвлөлт аж ахуйн механизмын хэлтэст мэргэжилтэн, 1991-ээс 1992 онд Улаанбаатар хотын ахуйн үйлчилгээний хэлтсийн дарга, 1992-оос 1996 онд нийслэлийн чингэлтэй дүргийн засаг даргын орлогч, 1996-аас 98 онд нийслэлийн чингэлтэй дүргийн иргэдийн төлөөлөгчдийн
хурлын тэргүүлэгчдийн дарга 1999-с 2005 онд нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирал. 2005 оноос Монгол Улсын их хурлын гишүүн, 2006-аас 2007 онд Монгол Улсын ерөнхий сайд, 2007-оос 2012 онд Монгол Улсын шадар сайд, 2012-оос 16 онд Монгол Улсын их хурлын дэд дарга, 2016 оноос Монгол Улсын их хурлын даргаар ажиллаж байна. Харин ардчилсан намаас улсын хурлын гишүүн асан Баттуулгыг нэр дэвшүүлээд байгаа юм. Халтмаагийн Баттуулга нь 1963 оны 3 дугаар сарын 3-ны өдөрт Улаанбаатар хотод төрсөн. 1978 онд нийслэлийн 10 жилийн 34 дугаар дунд сургууль, 1982 онд дүрслэх урлагийн дунд сургууль зураач мэргэжлэр тус төгсжээ. Тэрээр 1979-с 1990 онд самбо бүхийн улсын шигшээ багт тамирчин, 1982-оос 1990 онд дүрслэх урлагийн байгууллага зураач, 1990-с 2004 онд Женко компани ерөнхий захирал, 1997-оос 2004 онд Баянгол зочд буудал компани гүйцэтгэх захирал, 1999-с 2004 онд Махин Пикс компани гүйцэтгэх захирал, 2004-өөс 2008 онд Монгол Улсын их хурлын гишүүн, 2008-аас 2012 онд Монгол Улсын засгийн газрын гишүүн, зам тээвэр байрлах хот байгуулалтын сайд. 2008-аас 2012 онд Монгол Улсын их хурлын гишүүн, 2012 оноос Монгол Улсын их хурлын гишүүн, 2012-оос 2016 оны хооронд Монгол Улсын засгийн газрын гишүүн, үйлдвэр хөдөө аж ахуйн сайдаар ажиллаж байсан. Монгол Ардын хувьсгал намаас ерөнхийлөгчийн сонгуульд улсын хурлын гишүүн асан Ганбаатарыг нэр дэвшүүлэхээр шийдвэрлээд байгаа юм. Тиймээс өнөөдөр түүнийг нэр дэвшигчээр албан ёсоор бүртгэх хэсэг асуудлыг хэлцэх юм а. 1988-аас 1989 оны хооронд Монгол Улсын их сургуулийг Германы инженерийн хэлний бэлтгэлд сурсан. 1989-с 1991 онд Монгол Улсын политехникийн их сургуулийг геологийн факультетэд сурч байсан. 1991-с 1994 онд Кемерово хотын Уулуурхаан их сургуулийг геофизикийн инженер техникийн ухааны магистрт сурч байсан. 1994-өөс 1998 онд Hammersmith West London College-ийг бизнес санхүүгийн удирдлагын ангид сурч байжээ. Тэрээр 1997-оос 2000 оны хооронд Хаан банкнд дадлагын менежер, 2001-ээс 2002 онд тусгай активын газрын захирал, 2002-оос 2003 онд санхүү эдийн засгийн дээд сургууль багш, 2003-аас 2004 онд удирдлагын академид багш, 2005-аас 2006 оны хооронд улсын хурал дахь нийгэм эдийн засгийн зөвлөх, 2005-аас 2007 оны 4-р сар хүртэл эрс шинжилэл хөдөлгөөний тэргүүн, 2006-аас 2007 оны 4-р сар хүртэл үндэсний соём хөдөлгөөний удирдагч, 2004 оноос Монголын лектор төвийн хүндэт ерөнхийлөгч, 2007 оноос Монголын боловсрол шинжилгээ ухааны үйлдвэрчлийн эвлэлүүдийн холбооны болон Монголын үйлдвэрчний эвлэлийн холбооны ерөнхийлөгч, 2009 онд Монголын хөнгөн атлетикийн холбооны дэд ерөнхийлөгч, 2012 онд Монгол Улсын их хурлын гишүүнээр сонгогдсон ажиллаж байсан. Хоёр 2017 оны ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигчид хуульд заасан хугацаанд сонгуулийн сурчилгаагаа эхлүүлнэ. Тэгвэл сонгогчдын хувьд нэр дэвшигчдийн сурчилгаа гэхээсээ тэдний хаалц мэтгэлцээнийг үзэж сонголтоо хийхийг илүүд үзэж байна. Хуулийн хүрээд нэр дэвшигчдийн сонгуулийн сурталчилгааны хугацаа эхлэхэд гудамж талбайн самбарууд тэдний зургаар чимэглэгдэж, үдэш бүр тэдний сонгогдсныхаа дараа хийж хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөө эсвэл нэгнийгээ муулсан мэдээ хөөрдөг. Гэтэл зарим сонгогчдын хувьд энэ тэднийг залхаадаг бол заримынх нь хувьд байдгийг нэг зүйл болон хувирдаг. Тэгвэл уламжлал болон тогтсон энэ сурталчилгааны арга барилыг хэрхэн бага боловч өөрчлөх вэ? Иргэд юун дээр үндэслэж сонголтоо хийх вэ? Монголд сонгуул болохдоо их мэтгэлцээ нэг явагдаад байдгүй тий болно л гэдэг халз мэтгэлцээ бол шударгаар тэр зоригтой хүмүүс байвал тий хоорондоо хийвэл зүгээр юм уу гэж би боддог шүү дээ тий мэтгэлцээ юм байсан зүгээр хөө тий ер нь альч үе дээр байсан юм чи энэ удаа байхад бас гэмгүй бах тэгдэж бас хүмүүсийн сайн мэддэг юм шиг хэрнээсээ мэддэг хүмүүс байгаа шүү дээ тэр чинь өстой жинхэнэ хинбэ гэдгийг гаргаад ирд юм шүү тий олны өмнө үг хэлэх юу ярьж ингээл тэр мэтгэлцээнэр чинь нилээ их юм хардаг ч тий. Ер нь бол халз мэтгэл явах нь зүг ба. Тэрэн дээрээ хин юугаа ярих уу? Бас ард түмэндээ юу уучлах уу? Тэрэн дээр бүх зүйл нь харагдах болоо. Нээлттэйгээр мэтгэлцэх юм бол ялангуяа яг нөгөө нэг нийтийн гэдэг юм ард иргэдийн сонирхож байгаа асуудлаар мэтгэлцэх юм бол мэдээж одоо маш их сонирхолтой яг тэр
ямар асуудал дээр ямар байр суурьтайг нь илүү мэдэх боломжтой. Дээрээс нь шийдвэр гаргахад бол нэлээд бас түлхэж үзүүлэх байх гэж бодож байна. Манай улсын шат шатны сонгуулиар халз мэтгэлцээ болдгоогүй л болдог. Гэхдээ ганц нэг удаа. Гэтэл халз мэтгэлцээ гэдэг тухайн сонгогчийг сонголтоо хийхэд ихэнх мэдээлэл өгдөг бөгөөд эзэн шийдвэрээ гаргахад хүртэл том нөлөөтэйг судалгаагаар тогтоосон байдаг. Тэгвэл сонгуулийн сурталчилгааны үеэр халз мэтгэлцээ зохион байгуулах асуудлыг хуулиар хэрхэн зохицуулсан байдаг вэ? За халз мэтгэлцээ зохион байгуулах асуудлаар сонгуулийн харууланд оролцохгүй. Энэ бол ерөөсөн зүгээр намууд өөрсдөө тохиролцоод тэгээ мэдээж хэвлэлийн байгууллагатайгаа тохиролцоод хэлбэрийн байгууллагатай одоо аль телевизээр гэдгийг тийм нэг тэрийгэ бодвол гэрээ юм аагээд мэдээ тэгээд намууд өөрсдөө хамгийн гол нь тохиролцож ил явуулах хэрэгтэй. Тэрнээс шинэ сонгуулийн байгууллага ямар нэг байдлаар мэтгэлцээ зохион байгуулах тийм юм бол байхгүй. Тэнд оролцох ч үүсэж байгаа. Одоо зүгээр яригдчихил да мэтгэлцээ хийх хэрэгтэй. Тэгээд за мэдээж ер нь хэрэгтэй юу хэрэгтэй шаргаддаг шүү дээ бид мэдчихэж байгаа. Ер нь намууд нь хоорондоо тохиролцоод нэр дэвшигчдэн зөвшөлтсөөр гэдэг юм уу хэдэн ч удаа мэтгэлцээ хийж болохыг үүсэхгүй шүү дээ. Тэр бол тэр намуудын өөрсдөө асуудал. Ташаамдуулахад нэр дэвшигчдийн мэтгэлцээр нь сонгуулийн хуульд заасан сурталчилгааны хугацаанд тооцогддоггүй бөгөөд энэчүүдээс хэдэн ч удаа зохион байгуулж болно. Үүний хамгийн том давуу тал нь сонгогчдод чухам хэн бэ гэдгийг хэнийг сонгох вэ гэдгээ шийдэхэд илүү хялбар болно. Сонгогчд ч үүнийг хүсэж байна. За Prius автомашины онцгой албан татврын хэрэгжиж эхлэх хугацааг хойшлуулах хүсэлтийг улсын хурал дахь арчилсан намын бүлгийн даргын зүгээс ерөнхий сайд Эрдэнэбатад хөрвүүлсэн байдаг. Тэгвэл хуулийн хэрэгжих хугацааг хойшлуулах хуулийн төслийг улсын хурлын гишүүн Нямбатар санаачилж засгийн газарт хөрвүүлээд байна. За тэгвэл өчигдөр засгийн газрын хуралдаан болж улсын хурлын гишүүн Нямбатрын санаачилсан хуулийн төслийг дэмжсэн байна. За ингэснээр Prius автомашинд оногдох онцгой албан татврын шинэ нэмэгдлийг 2017 оны 10 дугаар сарын 1-ээс үйлчилж эхлүүлэх санал дэмжигдэж байна. За гэхдээ улсын хурлаар дахин хилцэж батлаж байж эцсийн шийдвэр гарах юм. За энэ утгаараа онцгой албан татврын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг өргөн мэдүүлэхээр өчигдөр Монгол Улсын засгийн газраас санал авах бичгээ хөрвүүлсэн. Санал дэмжигдсэн энэ 7 хоногт өргөн барих бэлтгэл ажлаа хандж байгаа. Онцгой албан татврын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухайлах юм бол одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа нефтийн албан татврын хувь хэмжээг засгийн газар тохируулдаг энэ зохицуултыг үүн дээр нь хос хөдөлгөөртэй автомашины онцгой албан татврын хувь хэмжээг ихсгэх, багасгах, тэглэх энэ эрхийг засгийн газарт үлдээх юм агуулгатай хуулийн төсөл өргөн барих гэж байгаа. Энэ хайбрид машин те одоо энэ хос хөдөлгөөрт машин бол үнэхээр маш чухал байна. Тэгэхээр энэ мэтлэн одоо эко талаасаач тэр эдийн засгийн талаасаач тэр маш ашигтай энэ одоо автомашины энэ хэрэглээ худалдаа тийм ээ энэ борлуулалтын асуудал дээр бол төрөө жоохон болгоомжтой хандах хэрэгтэй л доо. Улсын хурлаас 2017 оны 9 дугаар хуулинд нэмэлт өөрчлөлт оруулж батлахдаа дагалдах хуулиудад өөрчлөлт оруулж Prius автомашины онцгой албан татврыг нэмэгдүүлэхээр баталсан. За хууль энэ 5 дугаар сарын 1-ний өдрөөс эхлэн хэрэгжиж эхлээд байгаа юм. За энэ хуулинд гинт гарсан учраас ийм хууль гарахыг мэдлгүй Япон улсаас машин оруулж ирэхээр ачуулаад байсан хүмүүс гомдол гаргаж за эко автомашин импортлагчдын холбоо хүртэл байгуулан за гайл дээр ирсэн машинуудаа авалгүйгээр хүлээсэн байдалтай байгаад байгаа юм а. За Манчестер Юнайтед баг өнгөрсөн оны эхний үйлрэлт 13.7 сая долларын ашигтай ажилласан бол энэ оны байдлаар үйл ажиллагааны зардал нэмэгдснээс болж 3.8 сая фунт стерлингийн алдагдaltaй байгаагаа мэдэгдсэн байна. Энэ оны хувьд Манчестер Юнайтед тоглогч нартайгаа өндөр үнэтэй гэрээ хийсэн мөн олон улсын валютын ханшнаас хавлгаа ийх өнөөлөсөн гэжээ. Эхний улирлын орлого нь 127.2 сая фунт стерлинг төрсөн, нийт өөрийн хэмжээ нь 366.3 сая фунт стерлинг төрсөн нь өнгөрсөн оныхоос 17.6 саяар ихсжээ. Юнайтед энэ сарын 24-нд болох Европа лигийн тоглолтод Ажакс клубыг хожвол эрх улирлын аваргуудын лигт оролцох эрхээ баталгаажуулах юм. Манчестер Юнайтед баг Adidas брэндтэй хийсэн гэрээнд аваргуудын лигт улирал дараалан оролцож чадахгүй бол 1 жилийн ивент тэтгэлгээ 30% бууруулна гэсэн заалтай байдаг байна. 2016-аас 17 оны улирлын тоглолтод орж чадаагүй учраас эх 7 хоногт
Шведийн Стокгольм хотод болох Европа лигийн тоглолтод ач холбогдолтой тоглолт болж байна. Энэ тоглолтоос 15-аас 20 сая фунт стерлингийн ашиг олох боломжтой. Харин энэ улирлын хувьд United баг Английн хөл бөмбөгийн холбооны цомд үзүүлсэн амжилтаараа Английн хамгийн өндөр үзүүлэлттэй баг болсон учраас уг лигийн тоглолт 7 сая фунт стерлингээр илүү орлого орлоно гэсэн тооцоо байна. Ингэснээр энэ оны эцсээр 560 саяас 570 сая фунт стерлингийн орлоготой 185-аас 195 сая фунт стерлингийн цэвэр ашигтай байхаар тооцоолж байна. United багийн цэвэр ашигын дэд хэмжээ 191.9 сая фунт стерлинг төрж байсан юм а. За олон нийтийн сүлжээ хүмүүсийн мэдээлэл авах гол их үүсвэр болоод байгаа. Энэ цаг үед сэтгүүл зүйн салбар хэрхэн өөрчлөгдөж байгаа талаар Австралийн Queensland-ийн их сургуулийн сэтгүүл зүйн багш Брюс Уиллитэй хийсэн ярилцлагыг тун удахгүй хүргэнэ. За Ayn Rand Conference Монгол 2017 хурал өнгөрсөн мягмар гарагт боллоо. Хурлаар Ayn Rand-ийн үзэл баримтлал болон чөлөөт эдийн засаг, хувь хүний ёс суртахууныг Монголын хөрсөнд хэрхэн буулгах, улс төрийн нөхцөл байдалд хэрхэн уялдуулах талаар ярилцсан. 1982 онд таалал тогтсон жөнөөхөр түүний үзэл баримтлал, философи тэрэнд тулсан хэвээр байна. Товчхондоо түүний бусдын төлөө гэхээс илүү өөрийнхөө төлөө байж бусдад эерэг нөлөө үзүүлэх гэсэн үзэл баримтлал нь англиар selfishness гэсэн ганц үгээр илэрхийлэгдэнэ. Харин манайд энэ үгийг толбичгээс харах юм бол амиа бодсон зан амин ч үзэл гэж орчуулагддаг. Тэгвэл бусад орнуудад энэ үгийг эсрэг бус эерэг талаас нь хүлээн авдаг бөгөөд өөртөө үнцэнтэй байх, өөрийгөө хүндэтгэх, өөрийгөө харьлах, өөрийнхөө баялагийг бүтээх гэдэг байдлаар ойлгодог байна. Ямар тохиолдолд хүн илүү их ухаалаг, илүү их уянлаг болж чаддаг вэ гэвэл амиа хичээс үйтэй гэдэг юм да хувиа бодс үйтэй. Яг тэгвэл хувиа бодоо сурж байгаа хүүхэд бол хамаагүй хариуцлагатай сурдаг тийм биз дээ, тийм ээ. Жишээ нь одоо хувиа бодоод хүнд буюу үлдчих юм хамаагүй ухаалаг буюу үлддэг. Жишээ нь та нар бодоод үз. Гитлер одоо германчуудын төлөө зүтгэсэн. Ямар их гай тэр. Сталин орсуудын төлөө зүтгэсэн тийм ээ. Ленин хүмүүсийн төлөө зүтгэсэн хүмүүс маш их гай тарьсан. Гэтэл Стив Джобс хувиа бодсон. Өнөөдөр бүгдээр iPhone-тай л тийм биз дээ, тийм ээ. Билл Гейтс хувиа бодсон. Бүгдээр л өнөөдөр технологийн гайхс үеийг эдэлж шүү дээ. Economic system or political system in human history. Капитализм бол улс төр болон эдийн засгийг ядуурлаас гаргах ганц систем ээ. Би яагаад ингэж хэлж байна вэ гэхээр капитализмаас өмнөх бүх хүмүүс ядуу байсан. Аз, Америк, Европ гэдэг бүгд л ядуу байлаа шүү дээ. Харин капитализм бий болсноор энэ бүх баялаг бий болсон. Өнөөдөр амжилттай хөгжсөн социалист улс байхгүй. Харин капитализмын элементийг хэрэгжүүлсэн улс бүр тодорхой амжилтанд хүрсэн байдаг. Хэрвээ та бүхэн үнэхээр ядуурлаас гарья, салья гэвэл 100% капиталист системийг хэрэгжүүлэх хэрэгтэй. There's never been a successful socialist country. Мөн тэрээр хэлсэн үгэндээ Ayn Rand-ийн алдарт их сурвалж номонд би чам тайртай гэж хэлхийн тулд юун дөрөнд би гэж хэлэх ёстой байдаг. Мөн зөвхөн аминч хүн л хайрлаж чаддаг. Учир нь бид хувь хүнийхээ зүгээс өөрсөддөө үнцэдээ тооцогддог, дур хүсэл нь таалагддаг зүйлэл хайрладаг. Хайрладаг хүнтэй санаа тавина гэдэг нь аминч үзэл. Жишээ нь үр хүүхдээ өвчин эмгээг тусгаад түүнийг эдгэхийн тулд боломжтой бүхнийг хийхээс буцахгүй эцэг их гэдэг нь аминч үзлийн хамгийн тод нэг жишээ юм а. Хүн гэдэг бол өөрийнхөө баялагийг, өөрийнхөө сэтгүүг өөрөө бүтээдэг бодгол юм аа. Сэтгүүн ч вэ, эдийн ч вэ, амьд байх уу, урт настай амьдрах уу гэдэг нь зөвхөн тэр хүний өөрийнх нь хичээл зүтгэлээс одоо хамааран шалтгаална гэж. Товчхондоо ийм үзэл санаа. Тэгээд би бодод бурхан бододаа бол өөрийгөө хайрлах гэсэн шүү дээ. Зовлон жаргалын одоо шалтгааны үр дагавар чамд байна л гэсэн баггүй. Бурхан байвал чамд байна, Бог байвал чамд байна гэсэн боддоо. Яг тэрнтэй адилхан. Би бол энэ шашны юу шүү, бүдний философи болж байна. Тэрнтэй адилхан. Ayn Rand-ийн үзэлснээ бол адилхан юм бэл. Улс орон хөгжинэ гэвэл яг одоо энэ үзэл бол хамгийн зөв зөвтэй үзлээ гэж боддог. Ялангуяа одоо Азийн баруудыг тэр хөгжлийн модель энтрийг харахад бол яг энэ загвараар л явсан. Ууг нь бол жинхэнэ утгачих хэвээр. Ягаад тэгэхээр бид нар байглаас түүхээс их тийм индивидуал хүмүүс шүү дээ. Ер нь нүүдэлчин соёл иргэншил гэдэг бол өөрөө индивидуализмын хамгийн одоо тод томрон жишээ шүү дээ. Тэгэхээр бол манад бол маш хурдан нутагших хэрэгтэй бол гэж би хөдөө бодож байгаа. Харин Ayn Rand-ийн энэхүү үзлийг улс төр талаас нь авч үзвэл хэн нэг нэр дэвшигч сурталчилгааны үеэр би зөвхөн та нарын төлөө зүтгэхээр төрсөн мэтээр ярьж байгаад сонгогчдын төлөө зөвхөн өөрсдийнхөө төлөө ажилтдаг хүмүүсийг шүүмжилсэн философи гэж судлаачид үздэг.
За хүн амын эрүүл мэндийн ерөнхий үзүүлэлтийг үндэсний статистикийн хорооноос эхний 4 сарын байдлаар тооцож гаргасан байна. Эндээс харахад нялхсан эндэгдэл өнгөрсөн жилийн мөн үеийнхтэй харьцуулахад буурсан, мөн салхин цэцэг, гар хөл амны өвчин зэрэг халдварт өвчний тохиолдол өссөн үзүүлэлттэй байна. Энэ оны эхний 4 сард нялхсан эндэгдэл 359 тохиолдол бүртгэгдсэн нь өмнөх жилийнхтэй харьцуулах юм бол 217 тохиолдлоор бага буюу 38 орчим хувиар буурсан үзүүлэлт болж байна. Мөн 5 хүртэлх насны хүүхдийн эндэгдэл 422 тохиолдол бүртгэгдсэн нь жилийн өмнөхөөс 36 хувиар буурсан үзүүлэлт юм. Гэхдээ нялхсан эндэгдлийн дүн мэдээг сараар навч үзвэл 4-р сард 5 хүртэлх насны хүүхдийн эндэгдэл өмнөх сарынхаас өссөн байна. Мянган амт төрөлдөнд маавдах нялхсан эндэгдэл болохоор эхний 4 сард 15.8 болж өмнөх оны үеэс 7 хүүхдээр 5 хүртэлх насны эндэгдэл 18.5 болж өмнөх оны мөн үеэс 8 хүүхдээр буурсан юм үзүүлэлттэй байна. Нялхсан эндэгдэл буурсан нь улирлын чанартай өвчлөл багассантай холбоотой гэж эмчнэр хэлж байна. Ялангуяа хүйтэн сэрүүний улирал цаашилж, ханиад томоогийн дэгдэлт намжсан, Улаанбархны халдварын тархалт саарсан зэрэг нь нөлөөлсөн гэж үзэж байна. Харин гар хөл амны өвчин, салхин цэцэг, мөөгөнцөр зэрэг өвчнөр өвчлөгсдийн тоо өсжээ. Халдварт өвчнөр өвчлөгсөд 2017 оны эхний 4 сард 16,720 болж өмнөх оны мөн үеэс 20,818-аар буурсан. Бараг 50% буурсан юм үзүүлэлттэй байна. Халдварт өвчнөр өвчлөгсөд бол та өмнөх оноос буурахад ямар өвчин нөлөөлсөн бэ гэхээр Улаанбархнаар өвчлөгсөд 23,872-аар буурсан, вирус гепатитаар өвчлөгсөд 28-аар буурсан, сүрээгээр өвчлөгсөд 118-аар, тэрхэмназаар өвчлөгсөд 110-аар буурсан. Гол энэ халдварт өвчин буурахад нөлөөлсөн байна. Өнгөрсөн сард доохын халдвар авсан 2 тохиолдол илэрчээ. Энэ 2 тохиолдол хоёулаа Улаанбаатар хотод бүртгэгдсэн байна. Ингэснээр улсын хэмжээнд доохын халдвар авсан нь илэрсэн тохиолдол 236 болоод байна. За альва улсын амжиргааны гол тулбар багна нь дундаж давхар байдаг. Манай улсын хувьд дундаж давхар байхгүй гэж хэлж болохоор судалгааг үндэсний статистикийн хорооноос гаргаад байна. Монгол улс 800 мянган өрхтэй, 61% нь 900 мянган төгрөгөөс доош орлоготой байна. Гэтэл улсын хэмжээний дундад сарын зарлага 940 мянган төгрөг. Улсынхаа нэг өрхийн дундад сарын зарлагадаа хүрэхгүй өрхүүд нийгэмд давмгаалж байгаагаас харахад ядуу хэсэг рүү гулсаад орчих эрсдэлтэй айл өрхүүд улсын хэмжээнд байгаа өрхүүдийн 60% гэж харж болно. 3 өрх тутмын 2 нь 900 мянган төгрөгөөс доош орлоготой гэсэн үг. 8 өрх тутмын 1 нь 300 мянган төгрөгөөс доош орлоготой улс бол Монгол улс. Дундаж давхарга бол байхгүй орн шиг харагдаж байна. Гэхдээ дундаж давхаргыг бол бас дотор нь ангилж үздэг. Одоо доошоо гулсаж мэдэх эмзэг давхарга, эмзэг дундаж давхарга, дээшээ шилжиж мэдэх чинээлэг дундаж давхарга гэх мэтэр. Тэгээ энэ тооноос харахад бол манад доошоо ядуугийн давхарга руу гулсах магадлалтай дундаж давхарга бол 60% эзэлж байна гэж бас шууд хэлж болмоор санагддаг. Нийт өрхүүдийн 17% нь 300 мянгаас 500 мянган төгрөгийн орлоготой байна. 31% нь 500 мянгаас 900 мянган төгрөгийн хооронд орлоготой байна. Харин өндөр орлоготой гэж татвар ноогдуулаад байгаа тансан хэрэглээтэй гэж онцлуулсан 43 мянган өрх Монгол улсад байна. Энэ нийт өрхийн 5% нь юм. Солонгостой жишээлбэл аваад үзэхэд Солонгос олж байгаа орлогоороо өрх гэрн өөрийнхөө хэрэгцээг хангаад цаана хадгалах боломжтой, мөнгө ходглох боломжтой үлдээд идэг л да. Тэгэхээр эндээс харахад манайх бол үнэхээр дундаж давхарга бол их байна уу байхгүй юу гэдэг асуудал бол гарч ирж байгаа. Дээрээс нь дундаж давхарга руу чиглэсэн бодлого ямар бодлого байна гэдэг асуудал бас өгүүлэгдээд байгаа юм. Тэгэхээр энэ дундаж давхаргийнхан бол одоо нийгмийг чирч явдаг хүчний хувьд үнэхээр ажлын байраа нэмэгдүүлэх, ажлаа өргөжүүлэх, тэгээд орлогоо нэмэгдүүлэх боломжтой байх ёстой. Гэтэл тэр нь улам л хомигдаад л байгаа ийм дүр зураг харагдаж байна. Жишээлх юм бол төлөх татвар нь нэмэгдээд идэг, орлого нь өсөхгүй, индексчихгүй байх жишээний. Тэгэхээр энэ тал дээр бол үнэхээр чиглэсэн хатуу бодлого явагдах ёстой л доо. Улсын хэмжээнд 2017 оны 1-р улиралд хамгийн ядуу бүлгийн хүн амын хэрэглээ улсын хэмжээний хэрэглээнийхээ 7.5%-ийг л хэрэглэж байна. Хамгийн чинээлэг бүлгийн хүн амын хэрэглээ 41%-ийг эзлэж байна.
Манай улсын хамгийн чинэлэг гэж статистикээр тодорхойлж байгаа ард иргэдийн хэрэглээ хамгийн ядуу хэсгээс 5.5 дахин их хэрэглээтэй байна. Иглийн мэдээнд Ганзүрэг Балтмөнх нар мэдээллээ. За дэлхийн нийтийн анхаарлыг татаад байгаа WannaCry нэртэй цахим вирусээс хэрхэн сэргийлэх зөвлөмжийг тагнуулын ерөнхий газрын төрийн мэдээлэл холбооны газраас гаргалаа. WannaCry нэртэй мэдээлэл барьцаалагч нэгэн төрлийн хортой код дэлхийн олон оронд нэгэн зэрэг идэвхжиж 100 гаруй орны 300 мянган орчим компьютер захим халгаад өрссөн талаар хэвлэлүүд мэдээлж байгаа. Уг захим халлага Монгол улсын цагаар энэ сарын 12-ны өдрийн 17 цагт болсон. WannaCry нэртэй хорт энэхүү код нь компьютерийн дискэнд байрших мэдээллийг кодлон төгжиж ойролцоогоор $300 төлөхийг шаардна. Төлбөр төлсөн тохиолдолд түгжээг тайлах, төлөөгүй тохиолдолд тодорхой хугацааны дараа төлбөрийн хэмжээг өсгөх, цаашлаад файлаа алдах аюулд хүргэдэг байна. Энэхүү хортой код нь Microsoft Windows үйлдвэрлэлийн системийн алдааг ашиглан богино хугацаанд өргөн хүрээг хамарсан. Харин Microsoft корпорац уг программын алдаага өнгөрсөн 3 дугаар сар засварласан тухайга олон нийтэд мэдэгдсэн. Энэ удаагийн халдлагад засварыг хийгээгүй компьютерууд өрссөн. Цаашаа засварыг хийгээгүй эсвэл хийх боломжгүй хэрэглэгчийн компьютерууд халдлагад өртөх эрсдэлтэй гэдгийг мэргэжилтнүүд анхааруулж байна. Харин уг вирусын тархалтыг Их Британий иргэн 22 настай Маркус Хатчинс санамсаргүй байдлаар таслан зогсоож аджээ. Хэрэглэгчийн мэдээллийг төгжиж кодыг нь барьцаалж мөнгө нэгтэг WannaCry вирусын кибер халдлага өнгөрсөн баасан гарагаас дэлхийд даяар тархсан. Уг халдлагад 200 мянга гаруй компьютер өртөөд байгаа гэсэн тооцоо бий. Уг халдлагад мөн Их Британийн үндэсний эрүүл мэндийн үйлчилгээний байгууллага зэрэг байгууллагууд өртөөд байсан юм а. WannaCry вирус нь Windows программын сул талыг ашиглаж мэдээллийг кодлон төгждөг байна. Харин дэлхийн 150 орчим улсад халтсан уг вирусын тархалтыг Их Британий иргэн 22 настай Маркус Хатчинс санамсаргүй таслан зогсоож хаджээ. Тэрээр уг вирусын програмд нуугдсан байсан домен нэрийг илрүүлж ердөө $10.69 бүртгэж авснаар тархалтыг зогсоосон байна. Маркусын хувьд програм хангамжийг биедан сурсан бөгөөд их сургуульд элсэлгүй цахим аюулгүй байдлын талаар блог хөтлөж байгаад Америкийн Лос Анжелес хот дахь нэгэн цахим аюулгүй байдлын үйлчилгээ үзүүлэгч компанид гэрээсээ ажилладаг байна. Маркус халдлагыг зогсоосон ч өөрийгөө хэн гэдгийг илчлэхийг хүсээгүй ч нэг өглөө түүний зураг сонины нүүрэн дээр нийтлэгдсэн байхыг харсан байна. Миний жинхэнэ найзууд миний юу хийдэг, миний Twitter мөн блогийн талаар мэдэхгүй. Өнөөдөр их сонирхолтой өдөр болох нь дээ гэж Twitter-д бичжээ. Мөн WannaCry вирусыг зогсоох доменийг анх санамсаргүй бүртгэгдсэн гэдгээ хэлмээр байна. Намтартаа олон улсын кибер халдлагыг санамсаргүй зогсоосон гэд нэг өгүүлбэр нэмчихье гэж бичжээ. Microsoft компани өнгөрсөн 3 дугаар сард Windows программыг шинчилсэн ч вирусын эсрэг хамгаалалтыг суулгаж амжаагүй байсан компьютерод уг халдлагад өртсөн байна. Маркусын зүгээс Microsoft-ийн хэрэглэгчдэд хандаж Windows программаа дахин шинчилж байхыг зөвлөсөн байна. Өнгөрөх 7 хоногт олон улсад болсон голлох мэдээллийн талаар сэтгүүлч Марламагийн бэлтгэсэн мэдээллийг одоо хүргье. Бүгд найрамдах Хятад ард улсын нэг бүс нэг зам олон улсын хамтын ажиллагааны дээд хэмжээний чуулга уулзалт өнгөрсөн 7 хоногт Бээжин хотноо 2 өдрийн турш явагдаж өндөрлөлөө. Оролцогч улсуудын эдийн засгийн өсөлтийг дэмжиж, тэдгээр улсуудын дэд бүтцийн салбарыг сайжруулан, ажилтны салбарын хөгжлийг бэхжүүлэх, санхүүгийн хамтын ажиллагааг өргөжүүлэх зорилготой тус хэлэлцээрт 68 орн болон олон улсын байгууллагууд оролцсон. Тогтвортой хөгжлийг чухалчилсан энэхүү санаачлах нь оролцогч улсуудын дэд бүтцийн салбарыг сайжруулан, аж үйлдвэрийн салбарын хөгжлийг бэхжүүлж, санхүүгийн хамтын ажиллагааг өргөжүүлэх зорилготой гэдгээр онцлог юм. Санаачлагын хүрээнд бүгд найрамдах Хятад ард улс болон оролцогч улсуудын хооронд эдийн засгийн коридор байгуулахаар төлөвлөж байгаагийн дотор Монгол улс багтаж байгаа юм а. Бүгд найрамдах Хятад ард улсын зүгээс эдийн засгийн дамжуулан өнгөрүүлэх бүс байгуулах саналыг дэвшүүлж байгаа юм. Эдийн засгийн дамжуулан өнгөрүүлэх бүс байгуулах гэдэг нь нэг бүс нэг зам хэмээж буй торгоны замын эдийн засгийн бүсийг Монголын талын зам болон Оросын Транс-Евразийн дамжуулан өнгөрүүлэх бүс байгуулах төлөвлөгөөтэй уялдуулан холбох үйл явдал юм а. Тиймээс Монгол улсын хувьд уг санаачлах хэлэлцүүлэгт оролцсноор олон улсын эдийн засгийн харилцааг сайжруулахын хажуугаар дэд бүтцээ хөгжүүлэх томоохон боломж хэмээн шинжээчид үзэж байгаа юм.
санаачлагыг хэрэгжүүлэгч бүгд найрамдах Хятад ард улс уг төслийг хэрэгжүүлснээс хойш санаачлагад нэгдсэн улс оронд одоогийн байдлаар 50 тэрбум гаруй $10 хөрөнгө оруулалт хийгээд байгаа юм. Түүнчлэн эдийн засаг хамтын ажиллагааны 56 бүсийг байгуулж 1.1 тэрбум $10 татврын орлого олж дотооддоо 180 мянган ажлын байрыг бий болгожээ. 2 өдрийн турш үргэлжилсэн чуулга уулзалтын төгсгөлд бүгд найрамдах Хятад ард улсын дарга Си Жинпин олон талт хамтын ажиллагааг дэмжин ажиллахаа илэрхийлсэн юм а. Бид хөгжлийн стратеги эрчимжүүлэх бодлогоо үргэлжлүүлнэ. Ялангуяа худалдаа, хөрөнгө оруулалт, санхүү гэх зэрэг макро эдийн засгийн бодлогуудаа эрчимжүүлж, эдийн засгийн бүтцийн шинжилгээг ахиулж, олон улсад хүрээлэн байгаа орчны хөгжилд анхаарал хандуулж, хөгжих бүхий л талаар нь дэмжинэ. Бид хөгжлийн стратеги хөтөлбөрүүдэд эрчимжүүлж, төлөвлөгөөгөө хамтдаа боловсруулан томьёолж, гол төслүүдээ бодлогоор дэмжих болно. Түүнчлэн олон улс дэх эдийн засгийн нээлттэй байдлыг нэмэгдүүлж, аюулгүй байдлаар нь ханган, чөлөө худалдааны бүсийн хөгжлийг эрчимжүүлж, худалдаа хөрөнгө оруулалтын ардчлал хийгээд хөнгөлөлтийн бодлогоор дэмжих болно. Инновацид тулгуурсан хөгжлийн ач холбогдлыг дахин хэлмээр байна. Хил давсан интернет худалдаа, томоохон дата, жижиг хот зэрэг инновацийн оролдлого шинжилгэлүүдийг дэмжих хэрэгтэй. Шин салбар, үйлдвэрүүд, шин бизнес санаа, загварыг хамтран боловсруулж хөгжүүлэх болно. Үүнээс гадна бүс бад зам санаачлага болон олон улсын байгууллагууд улс үндэстнүүдийн хоорондын харилцааг дэмжинэ. Ингэснээр тэд иж бүрэн харилцааг цогцлоож, үр ашигтай ажиллах нөхцөл бүрдэх болно. Ерөнхий сайд Эрдэнэт хоёр хөрштэй найрсаг харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэх нь манай улсын гадаад бодлогын тэргүүлэх чиглэл болох тухай хэлж байсан. Бүс ба зам санаачлагын нэгэн чухал коридор нь манай улсын нутаг дэвсгэрээр дамжих болсонд баяртай байгаагаа хэлсэн юм а. Нэг бүс нэг уулзалт чуулга уулзалтын дараагийн тав 2019 онд Бээжин хотноо зохион байгуулагдгаар болжээ. Америк нэгдсэн улсын холбооны мөрдөх товчооны даргасан Роберт Мюллер тус улсын ерөнхийлөгч Дональд Трампын улсын холбооны улстай холбогдсон эс хэргийг мөрдөн шалгах тусгай зөвлөхөөр ажиллах боллоо. And again, we have to get back to Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампыг Оросын холбооны улстай ойр холбоотой эс хэргийг мөрдөн шалгахаар боллоо. 2016 онд болсон Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуулийн үеэс түүнийг Оросын холбооны улстай холбоотой ажиллаж, тус улсын хакерчид Дональд Трампыг сонгуульд ялуулахын тулд сонгуулийн үр дүнд нөлөөлж, хөндлөнгөөс оролцсон гэж ардчилсан намынхан буруушааж байсан юм а. Улмаар түүнийг Оросын холбооны улстай холбоотой эсхийг холбооны мөрдөх товчооны дарга Джеймс Коми шалгах тухай яригдж байсан юм. Гэвч өнгөрсөн 7 хоногт Дональд Трамп холбооны мөрдөх товчооны дарга Джеймс Комиг ажлаа хангалттай сайн хийдэггүй гэх шалтгаанаар өөрт ажлаас нь чөлөөсөн. Одоогоор түүний орыг хэн залгах нь тодорхой болоогүй байгаа юм. Гэсэн ч Конгресс болон тагнуулын төв газрынхан Трампын компанид ажлын багийнхан Оросын холбооны улсын хакерчдын хооронд харилцаа байгаа гэдэгт эргэлзэхгүй байгаа юм а. Тиймээс энэ хэрэгт хөндлөнгийн хяналт хэрэгтэй гэдэгээр талууд санал нэгдснээр Роберт Мюллерийг тусгай зөвлөх прокуророор томиллоо. Роберт Мюллерийн хувьд 2001-ээс 2013 оны хооронд холбооны мөрдөх товчооны даргаар ажиллаж байсан. Өөрөөр хэлбэл Джеймс Комигийн өмнө нь уг холбоог тэргүүлж байсан юм а. Холбооны мөрдөх товчооны даргаар ажиллахаасаа өмнө тэрээр Сан Франциско хотын өмгөөлөгч ажиллаж байсан бол дараа нь Уильям Хэл хуулийн хувийн фирмд ажиллах болжээ. Мюллерийг энэхүү томилогдсноос нэг цагийн дараа ерөнхийлөгч Дональд Трамп энэхүү шинэ мөрдөлт нь түүний болон түүний багийнхны нэрийг цэвэрлэх үйлдэл болно хэмээн мэдгдсэн. Трамп өмнө нь энэ хэрэгт ямар нэг гадны хяналт хэрэггүй гэж мэдэгдэж байсан юм а. Харин Сенатад ардчилсан намын томоохон төлөөлөгч болдог Сенат Чак Шумерийн хувьд цагаа олсон ажил боллоо хэмээн мэдгдсэн бол хууль зүйн яамны сайд Род Росенштейн олон нийтийн ашиг сонирхол намайг энэхүү мөрдөлтийг дахин эхлүүлэхэд хүргэлээ хэмээн мэдгдсэн юм. За Мюллерийг хинэгний нөлөөнд автахгүй харьцангуй бие даасан хүчрхэг мэрэгчлэний хувьд хамгийн тохиромжтой хүн хэмээн үзэж байгаа юм а. Роберт Мюллер би энэ үүргийг хүлээж авч бүх ур чадвараа зориулан ажиллах болно хэмээн мэдгдсэн юм. Францын ерөнхийлөгч Эммануэль Макрон засгийн газрын гишүүдэд томилж эхэллээ. Өнгөрсөн 7 хоногт тэрээр ерөнхий сайдаар Эдвард Филиппийг томилсон. Тэгвэл өчигдөр олон нийтэд амлаж байснараа засгийн газрын 22 гишүүнүүд тал хувийг эмэгтэйчүүдээр бүрдүүлэхээр болсноо мэдгдсэн байна.
Наполеон Бонапартаас хойш Францын хамгийн залуу удирдагчаар тодорхой тухай Эммануэль Макрон олон нийтэд нэрийгдэж байснараа засгийн газрын гишүүдийн талхавыг эмэгтэйчүүдээс бүрдүүлэхээр олжээ. Одоогийн байдлаар тус улсын дотоод хэргийн сайдаар Жерард Коломб, хууль зүйн яамны сайдаар Франсуа Бейро, Лондонын засгийн газар батлан хамгаалах яамны сайдаар ажиллаж байсан Жан Вэлен Дрейник, гадаад хэргийн сайдаар батлан хамгаалах яамны сайдаар Сильви Голлард, хөдөлмөрийн сайдаар Морел Пенижод, эрүүл мэндийн яамны сайдаар Эгнес Бозин, хэлийн чандахад нутаг дэвсрийг хариуцсан сайдаар Эник Жерардин, эдийн засгийн сайдаар Бруно Мериг тус томилоод байгаамаа. 2012 оны ерөнхийлөгчийн сонгуулиар Франсуа Олланд сонгогдохдоо мөн л засгийн газрын гишүүдийн талхавыг эмэгтэйчүүдээр бүрдүүлнэ хэмээн амлаж байсан ч дийлэн хувийг эрэгтэй гишүүд эзэлж байсан юм а. Эдийн засгийн уналт террорист халдлагуудаас үүдсэн улс орны тогтворгүй байдлыг эмгцэгцэнд нь оруулж илүү хүчрэхэд иргэдийнхээ эрх ашигт нийцсэн улсыг түгнүүлэхэ мэдэгдээд байгаа. За одоо 6 дугаар сард болох хууль тогтоогчдын сонгуульд Эммануэль Макрон гол анхаарлаа хандуулж байгаамаа. Түүний машин намаас парламентэд суулж авч ясан удаагүй. За өнгөрсөн 7 хоногийн байдлаар 428 нэр дэвшигчид парламентын сонгуульд бүртгүүлээд байгаа ба тэдний тал хувь нь мөн л эмэгтэйчүүд эзэлж байгаамаа. Эммануэль Макроны хувьд ерөнхийлөгчөөр сонгогдсныхаа дараагаар ерөнхий сайдаар баруун төвийн улс төрч бүгд найрамдах намын гишүүн Эдвард Филиппийг томилсон ингэснээр тус намын дэмжигчдийн саналыг авах боломжтой гэж шинжээчид үзэж байгаамаа. To ensure Macron can govern with success. Гол өнцөг хөтөлбөрийн энэ удаагийн ярилцлага за Австралийн Queensland мужийн их сургуулиас хүрж байна. Тэгэхээр би энд Австралийн за Queensland мужийн их сургуулийн сэтгүүл зүйн багш Bruce Wool-ыг ураад байна. Таны өдрийн мэндэргий. Thank you. Good afternoon. Гадаа сайхан байна шүү. Тэгэхээр бидний хамгийн их сонирхож байгаа зүйл бол олон нийтийн сүлжээ сэтгүүл зүйн салбарыг хэрхэн өөрчилж байгаа тухай journalism. Well, I think in many big ways. Миний бодлоор бол олон хэлбэрээр маш ихээр өөрчлөгдөж байна. Гэхдээ бид хэрхэн гэдгийг нь дөнгөж өмнөж эхлээд байна. Үнэгүй телевизийн төгсгөлийг бид харж байна шүү дээ. Олон нийтийн сүлжээ байрыг нь эзэлж байгааг харж болохоор байна. Бүх зүйл дижитал болсон. Бид Darling Downs руу очсон аяллаа явцадаа 100 жилийн туршид байр суурь олоод байсан сонингууд одоо дижитал орон зай дээрээ анхаарч байна. Цахим хуудасаа ажилуулгын хажуугаар бэлтгэсэн мэдээлэлээ олон нийтийн сүлжээнд тавьж байна. Twitter, Facebook, Instagram, LinkedIn руу оруулж мөн шинэ хэрэглэгчдийг татах орон зайг эрэлхийлж байна. Тэгэхээр энэ бол өөрчлөлтийн эхлэл үе. Энэ явж өөрчлөлтийн төгсгөл гэж би хувьдаа харах байгаа. Бидний бас нэгэн ажигласан зүйл гэвэл хүмүүс чанартай контент өгөх цахим хуудасууд руу нэвтрэхийн тулд мөнгө төлөхөд ч бэлэн байна. Энэ л энэ салбарын цар хүрээг өөрчилж байна шүү дээ. Сэтгүүл зүг нөлөөлөх удирдлага одоо сурталчилгаа өгөгч юм биш. Харин уншигчдад гол удирдлага байна. Бид хүмүүст зориулж агуулга гаргаж байна. Энэ маш сонирхолтой үзэгдэл болж байна. We're writing for directly for individuals and I think that's very exciting. With the fast-paced social media, хурд өндөртэй мэдээллийн урсгал ихтэй олон нийтийн сүлжээ сэтгүүл зүйн салбарт давуу тал бий болгож байна уу? Эсвэл үүрэг сорилыг авчирч байна уу? Is it bringing more and more challenges? Well, it's been something that's been developed. Энэ бол урт хугацаанд хувьсаж байгаа зүйл л дээ. Хурцгуур нь зөвхөн олон нийтийн сүлжээ цахим хуудасууд биш юм. Үүний эхлэлийг 24 цагийн цацалттай радио болон телевизийн мэдээний сувгууд тавьсан байдаг. CNN агентлаг 1980-ад онд бас эхлүүлж байсан. Оройн 6 эсвэл 7 цагт тодорхой цагт гардаг мэдээний хөтөлбөрөөс хүссэн үедээ үзэх боломжтой болчоор мэдээгээ хүссэн хэлбэрээр хүлээн авдаг болох нь бүрч тийм алхам биш юм. Гар утсаараа хүлээж авахд технологи өөрөө зохицож өөрчлөгдөн. Хүмүүсийн өөрчлөлтөнд бэлэн байсан. Хэрэглэгчдийн хувьд юу хүсснээ хүссэн үедээ авна гэдэг амар хялбар болж, харин сэтгүүлчдэд улам бүр л хэцүү болж байна. Яагаад мэдээлэлээ олон хэлбэрээр хүргэдэг байх хэрэгтэй гэж хэвлэмэл телевиз, гэрэл зураг, аудио гэдэл энэ бүхнийг хурдан хийж чаддаг байх хэрэгтэй шүү дээ. And you've got to be able to do it fast. Тэгэхээр олон нийтийн сүлжээ улам хөгжиж байгаа энэ цагт сэтгүүлчээс ямар ур чадвар шаарддаг вэ? Well, when I started out 40 years ago, I was able to say I'm going to be. Намайг 40 жилийн өмнө ажлын гараагаа эхэлж байх үед би радиогийн сэтгүүлч болно гэж сонгох боломжтой байсан. Радиотой холбоотой бүх ажлыг би хийж сурна. Гэхдээ намайг студид орох үед техникийн ажилтан надад туслана. Би ямар нэгэн товчлуур дарах хэрэггүй. Бэлтгэсэн мэдээлэлээ эвлүүлэхэд бүгдийг нь би хийхгүй.
нэг ажилтан мөн л надад туусалдаг. Энэ бүхэн алга болсон. Ийм байх үед жинхэнэ сэтгүүл зүй хийх боломжтой байлаа. Мэдээлэлээ бэлтгэхээс өмнө судалгаа хийж эрен сурвалжлах боломжтой байсан. Харин одоо зөвхөн радио биш, телевизийн мэдээгээ бэлтгэн, онлайнд зориулна, зургийг нь авна, Twitter руу, Facebook руу оруулна. 2000-ад оны үеийн төгсөгчид дижитал чадварт анхнаасаа сургагддаг. Тэдний хувьд хялбар зүйл. Харин арай ахмаг насныхны хувьд шинээр сурах хэрэг гарч байна шүү дээ. Өнөөдөр ABC агентлагийн аль салбарт очсон ширээндээ суухаас өмнө болсон үйл явдлын талаар мэдээлэлтэй байх хэрэгтэй. Шууд л шаардлагатай хүн рүүгээ ярьж ярилцлага авна. Гараад газар дээрээс нь мэдээлэл бэлтгэн. Ингэх явцдаа Twitter-тэй жиргэн. Мөн радио телевизэд шууд холбогдно. Бас оройны 7 цагийн мэдээнд дамжиж хангалттай дүрс цуглуулах хэрэгтэй. Тэгэхээр 40 жилийн өмнөхөөс бол маш том өөрчлөлт юм. A huge change from 40 years ago. So what are the tasks for the reporters? Өнөө үед сэтгүүлч мэдээлэл бэлтгэхдээ ямар дараалалаар ажиллаж байгаа вэ? News or do you post it online? Which has to be Well, online is the first priority. Өнөөдөр бол хамгийн түрүүнд онлайн тавигдана. Twitter, Facebook ялгаагүй. Таны үзэгч таныг тэнд байгааг мэдхийг хүсэж байгаа шүү дээ. Хэрвээ онгоцны сүрлийн талаар мэдээлэх бол таныг ослын газар байгааг мэдэх хэрэгтэй. Таны анхны сэтгэгдэл ямар байгаагаас ярина. Энэ нь дөнгөж сая олж авсан зураг хэлбэрээр ярина. Эндээс ярилцлага хийж мөн бусад мэдээллийн хэрэгслүүд хэрхэн мэдээлж байгааг харна. Эндээс орой мэдээнд зориулаад пэкэж мэдээ болгоод өгч болно. Гэхдээ үйл явдлын цэг дээрээс офис хүртэл явахдаа хийх зүйл мөн ч их байдаг. Arriving on the scene and getting back to the office to put it all together. Тэгэхээр мэдээ бэлтгэхдээ мэдээлэл авахын тулд сэтгүүлчид олон нийтийн сүлжээг харж байгаа. Тэгэхээр худал мэдээллийг үнэн мэдээллээс хэрхэн ялгах вэ? Мөн худал мэдээлэлтэй хэрхэн тэмцэж байгаа? How do you fight fake news? It's a very difficult question and маш хэцүү асуулт байна л да. Магадгүй хариулт нь цаг хугацаа үлрэхийн гэхээр тэр нь найдвартай их сурвалж болохыг таньж эхэлнэ. Үнэн байж магадгүй боловч үнэн гэдэгт нь эргэлзэж байвал мэдээллийг цацах гэж жиргэх гэж яарах хэрэггүй. Эхлээд мэдээллээ нягтлах хэрэгтэй. Сүүлийн үед баримт мэдээллийг шалгах цахим хуудсууд нэмэгдэж байна шүү дээ. Ийм байдалд хүрч байгаа нь нэг талаар харамсалтай. Нөгөө талаараа ийм ажлын байрууд шинээр бий болж байна шүү дээ. Гол нь үнэн мэдээллийг олж авах сэтгүүл зүйн зорилго нь энэ юм. Амархан зүйл гэж үгүй. Харин мэдээллээ дахин нягтлах хэрэгтэй. Except to take a story and then double check the facts. Та их сурвалж багшлаад 5 жил болж байгаа. Тэрний өмнө энэ салбарт 35 жил ажилласан. Тэгэхээр багшийн хувьд ямар бэрхшээлтэй тулгарч байна вэ? Оюутнууд юуг илүү сонирхож байна? Зөв замналаараа явж байгаа гэж та бодож байна уу? And do you think it's going the good or right direction? Well, that's a good сайхан асуулт байна. Оюутнууд маань тэднийг сургуулаа төгсөх үед ажлын байр байх болов уу гэдэгт санаа зовж байдаг. Энэ мэргэжлийн элсэлт бага хэмжээгээр буурсан. 2016 оны 11-р сараас хойш сэтгүүл зүйд томоохон өөрчлөлт гарч Дональд Трампыг сонгуульд ялт байгуулснаас хойш илүү их хүмүүс эрен сурвалжлах сэтгүүл зүйг сонирхож байна. Илүү олон байгууллагууд эрен сурвалжлах сэтгүүлчлийг ажилд авч байна. New York Times, Washington Post зэрэг томоохон байгууллагууд сонгуулийн үеэр сэтгүүлчтэй сонгуулийн тойргуудад ажиллуулаагүйдээ харамсаж байна. Тиймээс үйл явдлын чигдэр ажиллах явган сэтгүүлчдэд хөрөнгө оруулалт хийж эхлээд байгаа юм. Явган явж мэдээлэл цуглуулах юм шүү дээ. Ингэснээр дата сэтгүүл зүйд хэд найдснаас ийм үр дүнд хүрээд байна. Зөв тэнцвэржилт болж байна гэж би итгэж байгаа. Ягаад гэхээр дата сэтгүүл зүй хэтэрхий хурдан газар авсан. Мөн хит их найдлага тавиад байсан юм. Харин одоо хүмүүс тоо мэдээллийг шинжилгэхээс өмнө эхлээд хэцүү ажлыг нь хийх ёстойг ухаарч байх шүү. Ярилцлага энэ хамгийн түрүүнд нийгэмд орсон өөрчлөлтийн талаар эхлээд ажиглалт хийх нь зүйтэй. Тэгэхээр бид эргээд байх ёстой газараа бууж байна. Сэтгүүлчдийг орон нутагт нь ажиллуулж эхлээд байна шүү дээ. Where we should have been all along, which is employing journalists locally. So I'm interested in the reputation of journalists. Олон нийтийн дунд сэтгүүлчдийн нэр хүнд ямар байгаа вэ? Австралийн хэвлэл мэдээллийн байгууллагууд хоёр л компанид харьяалагддаг гэсэн. Тэднийг олон нийт нэг талыг барьдаг мэтээр харах тохиолдол байдаг уу? Biased or what is the reputation of reporters in Australia? Well, reporters have a very low standing. Австралийн хувьд сэтгүүлчдийн нэр хүнд доогуур байдаг. Гэхдээ бусад улс оронд ч тийм л байдаг. Мөн худал мэдээлэлгээд бэрхшээл бий. Засгийн газраас гаргаж байгаа мэдээлэлд эргэлзэн. Мөн сэтгүүлчдийг болсон явдлыг бүтнээр нь мэдээлэхгүй байх гэх юм ч бий. Аль нэг талыг хит барих тал ажиглагдах нь ч байдаг. Сонингууд асуудлыг зөвхөн нэг талаас нь хөнддөг талч бий. Гэхдээ сэтгүүлчдийн хийх ажил бол засгийн газраас гаргасан мэдээлэлд бизнесийн байгууллагуудын гаргасан мэдээлэлд шинжилгээ хийх. Үнэн мөнийг нь шалгах.
Сэтгүүл зүй бол 4 дахь засаглал. Талуудыг зөв ажилуулахыг хангах үүрэгтэй шүү дээ. Энэ л бидний үүрэг байсаарч байх бол. Зарим нь консерватив үзлээр хийдэг. Мурдокийн эзэмшлийн хэвлэл мэдээллийн хэрэгслүүд шиг. Fairfax-ийн хэвлэл мэдээллийн компаниуд шиг зарим нь зүүнний үзэл баримтлалаар явдаг. Харин Австралийн олон нийтийн телевиз ABC байна. Улс төрийн өөр үзэл бодол байснаар бодлогуудад шинжилгээ хийснээр үнэнд илүү ойртох. We're more likely to get to the truth. Цаг гаргасан танд баярлалаа. Thank you. Гол өнцөг үргэлжилж байна. За Apple компани туудахгүй энэтхэгт үйлдвэрлэсэн ухаалаг утаснуудаа зах зээлд нийлүүлэхээр болжээ. Удаан хүлээсний эцэст Apple компани энэтхэгт үйлдвэрлэсэн iPhone-уудаа худалдаанд гаргаж эхлэхээр боллоо. Эдгээр ухаалаг утаснуудыг Бангалор дахь шинэ үйлдвэрт үйлдвэрлэж байгаа бөгөөд эх 2-7 хоногийн дотор энэтхэгийн зах зээлд нийлүүлэхээр төлөвлөж байгаагаа CNN дэлгээсэн захидлаараа дамжуулан мэдэгджээ. Тус мэдэгдэлд дурдсанаар тэд энэ сард дотоодын үйлдвэрлэгчтэй хүргэлт хийж эхэлнэ гэсэн байна. Энэтхэг улс энэ жил дэлхийд 2 дахь томоохон ухаалаг утас үйлдвэрлэгч орон болж Америк нэгдсэн улсыг тэргүүлэх зорилго тавьж байгаа бол Apple компани энэ боломжийг ашиглан томоохон ажлыг хэрэгжүүлээд байна. Одоогийн байдлаар хүчтэй өрсөлдөгч Samsung компани энэтхэгийн зах зээлд тэргүүлэх байр суурийг эзэлж байгаа боловч Хятадын Oppo болон Vivo зэрэг брэндүүд ч энэ салбарт хүчтэй өрсөлдөж байгаа юм. Энэтхэгийн засгийн газартай удаан хугацаанд хилэлцэж тэрч бүхэл өнгөрсөн онд Tim Cook энэтхэг улсад айлчлал хийсний үр дүнд Тайваны Wistron компани удирдлагындор Бангалорын үйлдвэрийн бүсэд өөрсдийн үйлдвэрээ нээхэр болсон билээ. Apple компани орон нутгийн борлуулалтын сүлжээгээр дамжуулан энэтхэгт олон төрлийн бараа бүтээгдэхүүнээ худалдаалж байгаа боловч тус улсын импортын өндөр татварын улмаас бараа бүтээгдэхүүн өндөр үнэтэй зарагдаж байгаа юм. Компани зүгээс цаашид бусад загваруудыг тус үйлдвэрт үйлдвэрлэх үгүйгээ мэдээлээгүй боловч Бангалорт үйлдвэрлэсэн iPhone SE загвар нь импортын загвараасаа илүү хямд байна гэжээ. Хэрв цахиурын хөндийн ашигтай ажиллаж чадвал тус улсад анхны Apple-ийн дэлгүүрээч нээх боломж байгаа юм. Сингапурт тансаг зэрэглэлийн автомашин худалдаалагч Автобан компани 45 метрийн өндөр автомат шилэн хорго барьсан нь олонний анхаарлыг ихээр татж байна. Ferrari, Lamborghini загварын автомашинуудын шилэн хоргонд багтаасан энэхүү 15 давхар барилга спорт автомашины үзэсгэлэнгийн танхим нь зай талбайн хомсдолд ороод ижээ. Сингапурын Автобан Motors компани ерөнхий менежер Гэри Хонг нэгэн гайхалтай санааг бодож олсон нь өнөөдөр дэлхийн нийтийн анхаарлыг татсан инновац болж чаджээ. Тэрээр хүүгийнхээ хамт тоглоомын дэлгүүрт явж байгаад энэ санааг анх бодож олсон байна. 45 настай Хонг тоглоом машины босоо хайрцагыг бодит амьдрал дээр бий болгож дэлхийн хамгийн өндөр үнэтэй автомашинуудыг багтаасан 45 метрийн өндөр самхыг барих санаа гаргажээ. Тэрээр CNN агентлагт өгсөн ярилцлаганд бид зай талбайг хэмнэх аргыг арай өөрөөр шийдэхийг хүссэн гэжээ. Өдгөө дэлхийн хамгийн өндөр автомашины худалдааны автомат төхөөрөмжөд тооцогдож байгаа Автобан компани энэхүү самхагт Lamborghini Aventador, Ferrari 512 M зэрэг хамгийн сүүлийн үеийн загварын цуглуулга бүхий 60 гаруй төрлийн автомашиныг үзмөр болгон тавьжээ. Автомат төхөөрөмжөд байгаа автомашинууд дундаас хэрэглэгч хүсснээ сонгон Автобан компаниас тусгаалan гаргасан гар утасны аппликейшнээр дамжуулан ганцхан товч тарахад таны өмнө автомашин бэлэн байх гэнэ. Харин өөрийн сонгосон автомашиныг эрх зуур сонгосон машиныхаа танилцуулга бүхий дүрс бичлэгийг үзэх боломжтой юм. Гэхдээ энэ нь өөрөө өөртөө үйлчлэх автомат төхөөрөмж биш. Хэрэглэгч хүссэн автомашинаа сонгох үйлдэлийг компани ажилтнуудын тусламжтайгаар хийх юм. Гэвч Хонгийн энэ бүтээл бол шинэ коллекц биш юм. Автомашин автомат төхөөрөмж нь сүүлийн жилүүдэд Америк нэгдсэн улс, Япон зэрэг дэлхийн олон орнуудад баригдаж байна. Шинэлэг байдлаараа давуу талтайгаас гадна тэд хязгаарлагдмал орон зайд хэрхэн илүү олон машиныг багтаан харуулах вэ гэсэн автомашин худалдаалагчдын удаан хугацаанд тулгарсан асуудлыг шийдэж өгсөн юм. Ялангуяа хүн амын нэгтэршил ихтэй Сингапур зэрэг жижиг орнуудад энэ нь нэн тулгамдсан асуудал болоод байгаа юм. Өнгөрсөн 12 дугаар сард ашиглалтанд орсноос хойш энэ самхгийг зорж ирэх хүмүүсийн тоо улам олширчээ. Автобан компани энэ олон нийтийн анхаарлыг ашиг орлого болох шийдлийг олж чадсан юм. Тус компани энэ жилийн эхний улирлын борлуулалт өнгөрсөн оны сүүлийн улирлын борлуулалтаас 30% нэмэгдсэн тухай Хонг хэллээ. Харин одоо түүний багийнхан Хятад болон зарим улс орнуудад тулгараад байгаа менежментийн асуудлыг шийдэх
бизнес санаагаа зарахаар төлөвлөж байгаа болон зарим технологийн шийдлүүдэд патентжуулахаар завгүй ажиллаж байгаа юм байна. Хоёр жил нэг удаа болдог дэлхийд нэр хүндтэй Венецийн олон улсын дүрслэх урлагийн 57 дахь их наадамд манай улсын уран бүтээлчид өөрийн хөхтөнгөрийн дор төөрөсөд бүтээлээ дэлгээд байна. Венецийн олон улсын дүрслэх урлагийн биенал ерөнхийлөгч Паоло Братагийн урилгаар Монгол улс 2 дахь удаага албан ёсоор оролцож байна. Энэ удаа эх орноо төлөөлөн Монгол улсын төрийн сойрхол зураач Чимэд орж, уран бүтээлч Инх тайван, Мөнхболор, Болор төвшин, даваа жаргал нар Лосын тэнгэрийн буюу Хөх тэнгэрийн доор төөрөсөд нэртэй хамтарсан үзэсгэлэнгээ Италийн Венец хотын төвөсгт албан ёсоор нээсэн юм а. За миний бие шоу гэдэг бүтээл сая Венец миналд орсон шүү дээ. Энэ маань миний энэ хүн төрлөختнөөс асуусан миний асуулт байгаа. Нэг юм руу хүн төрлөخت нь нүүж баа штэ тэр нь их ад жаргал дэвааж нар хүн төрлөختн бол ямар сайхан газар ямар сайхан орон зайг төрлөөл нүүж явдаг. Жишээ нь бид манай монголчууд Монголын залуучууд Солонгос руу нүгээл байна. Сирийн дөрөвсөд Европ руу нүгээл байна. Энэ нүүдлүүд тэгсэн мөртлийн дэлхийн маань бас нэг хязгааргүй орон зай руу нүгээл ба. Энэ нүүдлийг хугацааны хизээд юм бэ? Хизээд дуусах юм бэ? Тэр агуу амар амгалан чинь юу юм бэ? Дэваажин гэдэг чинь хаана байгаа юм? Нэг бол бүр ингээд дэлхийн ертөнцийн төгсгөлийг хүртэл нүүх юм уу? Энийг бид энэ уран бүтээлч хүний хувьд энэ хүн төрлөختнөөс асуусан миний асуулт байна. Хөх тэнгэрийн доор төөрөсөд үзэгслэн өнөөгийн Монгол оронд нүүрлээд буй нийгмийн эдийн засаг, байгаль орчны тулгамдсан асуудлуудыг хүндсэн ба уран бүтээлч Чимэд оржийн бие шуу хэмээх буун толгой бүхий 60 дэглийн ураг, Инх тайвны үеийн ур видео ажил, Мөнхболорын 2010 оны зодонд нэрвэгдсэн малын гавлын ясыг ашиглан тойрвсон эдхийн үйл ураг бүтээл, Болор төвшний хүчирхийлэгдсэн нь видео ажил, даваа жаргалын дахин оршихуй нэртэй дуу аваа дэлгэн тавигдсан юм а. Тэгэхээр контемпорари урлаг гэдэг энэ ухтхуунаар бол өнөөдөр 21-р зуунд хүн төрөлхтөө өөрийнхөө оюун сэтгэлгээнээ одоо шин соёлыг бий болгодог. Энэний одоо гол үзүүлдэг газар нь Венец болчиход байгаа. Тэгэхээр Венецэд бид нар энэ жил тэгж өөрсдийнхөө хүч хөдөлмөрийг зарж энд орсны хувьд бол бид нар ямар ч хэсэн сэтгэл хангамжтай өөрсдөө үзүүлэх гэсэн үзүүлсэн хийх гэсэн ажлаа хийгээд ирсэн. Уран бүтээлчдийн ажлуудаас дэваажин санагдуулах онгон дагшин байгальдаа нүүдлийн ахуй соёлоо түшиглэн амьдарч ирсэн монголчууд сүүлийн 20 гаруй жилийн туршид тансаг амьдралд 5 дахь эд баялагийг эрхэмлэн өөр төрлийн дэваажингийн хайгуулт мордож өвөг дээдсээс өвлөөлөн үлдээсэн газар нутгаа хайр гамгүй ашиглан хүн хүнээ байгаль орчноо устган сүтлэж хоёр төрлийн дэваажингийн дунд төөрөлдөн хөл алдаж өөрийгөө гээж буй Монгол орны дүр төрхийг харж болох юм а. Гол өнцөг хөтөлбөрийн турш хамт байсан танд баярлалаа. Улаанбаатар хотод Бям гарагт үйлшиж 10 хэм, Ням гарагт 14 хэмийн дулаантай байх төлөвтэй байна. За амралтын өдрүүдэд сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа.